7 сарын өмнө Гучинбаг гараанаас нэгэн зэрэг нэг л зоригтойгоор гарсан. Энэхүү марафоны төгсгөл шилдгийн шилдэг 4 баг тунаж үлдээд байна. Ларио Брайны цумыг ганцхан баг өргөх үчиртэй. Гайхалтай урт айлын төгсгөлийг SBS телевиз өргөө Лазар кино театртай хамтран 5 дугаар сарын 17-ны бүрүү гарагаас эхлээд NBA-ийн финалийн тоглолтуудыг үзүүлэхээр боллоо. Мөн үзэгчдээ дуртай багаа дэмжихийн зэрэгцээ NBA-ийн тайлбарлагч нартай цагийг зугаатай өнгөрүүлж олон олон шагналын эзэн болоорой. Let's burn it down. Let's burn it down. Let's burn it down.